Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний энэ 7 хоногийн Баасан гарагийн уулзалтад нэгдсэнд маш их баярлалаа. Гайхалтай нь 2 дугаар сарын 20 энэ сарын хамгийн олон гишүүн элссэн өдөр байлаа. Бид өмнөх амжилтуудаа эвдсээр байна. Манай компанид зөвхөн энэ 7 хоногт л гэхэд олон арван мянган хүн нэгдсэн байна. Бений хэлсэнчлэн энэ бол зүгээр л эхлэл. Сүүлийн 2 жил хагасын хугацаанд бараг 2 сая гаруй хүн лигүүдд нэгдсэн нь бидний санал болгож буй үнэ цэн боломжийг тодоос тод харуулж байна. Хүмүүс бидний санал болгож байгаа гайхалтай хямд үнэтэй өндөр чанартай бүтээгдэхүүнийг сонгож байна. Facebook бол хүмүүс хоорондоо холбогдох, худалдаа хийх дундашгүй нөөц гэж хэлнэ. Мөн ливгүүдийн талаар хүмүүсийн мэдээлэл авах суваг юм. Бүгдээрээ манай бүтээгдэхүүний боловсрол хариуцсан захирал Лиза Гүдкинийг угтан авъя. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Бүтээгдэхүүний борлуулалт хэр байна даа? Энэ 7 хоногийн манай бүтээгдэхүүний борлуулалтын хувьд ярих юм бол хамгийн өндөр борлуулалттай дараалсан 5 7 хоногийн нэг байлаа. Магадгүй топ 3-т эсвэл 1-т орох хэмжээний өндөр борлуулалт хийсэн. Өнгөрсөн 7 хоногт борлуулалт үнэхээр сайн байлаа. Гайхалтай. Энэ 7 хоногт бид дээд амжилтаа эвдсэн ч байж магадгүй. Захиалгууд араараасаа тасралтгүй орж ирсээр байна. Хүмүүс ливгүүдийн тухай олж мэдэж байна. Энэ талаар та мэдээлэл хуваалцахгүй юу? Тийм ээ. Энэ нь маш их сэтгэл хөдлөм хэрэг гэж бодож байна. Надад ирдэг мэйлүүдээс ч мөн харагдаж байна. Хүмүүсийн надаас асуудаг асуултууд ч өөрчлөгдөж байна. Эхэндээ тэд маш их эргэлзэж байсан. Яаж боломжтой гэж, яаж бид өндөр чанартай хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг ийм хямд үнээр авч байгаа юм бэ гэх мэт асуултууд байсан. Харин одоо тэд над руу талархснаа илэрхийлсэн мэйл илгээж эхэлсэн. Хүмүүс манай бүтээгдэхүүнүүдийн талаар маш олон зүйлсийг сонссон байна. Ийм зүйлийн гэрч болж байгаадаа бид үнэхээр баяртай байна. Энэ нь ливгүүдийн зорилго юм шүү дээ. Мэдээж эхэндээ бидний хийж байгаа зүйлсийг хараад хүмүүст ойлгомжгүй эргэлзээ төрснийг би ойлгож байна. Харин одоо энэ бүх зүйл илүү ойлгомжтой болж ирж байна. Хүмүүс манай компанид итгэж бүтээгдэхүүнүүдийг маань туршиж эхэлсэн. Хүмүүс манай бүтээгдэхүүнүүдийг ашиглаж үр дүнг нь мэдэрч үүнийгээ бусдад түгээж таньж мэддэг хүмүүстээ хэлж байна. Энэ нь өөрөө борлуулалтын хамгийн хялбар бөгөөд үр дүнтэй арга юм. Өөрөө туршиж үзээд 3 сар тогтмол хэрэглэсний дараа гэсэн үг. Би та бүхэнд хэлдэг шүү дээ. Ямар нэг өөрчлөлт хийхэд таны биед дасан зохицох цаг хугацаа хэрэгтэй. Жишээ нь илүү их ногоо хэрэглэнэ гэсэн зорилго тавьсан бол та ганц орой ногоо идээд өөрчлөлт гарахгүй. Та биеэ өөрчлөхийг хүсэж байгаа бол тодорхой хэмжээний хугацаа шаардлагатай. Манай ходоодны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн эрэлттэй байгаа. Энэ нь үнэхээр гайхалтай хэрэг. Надад энэ бүх өөрчлөлт өсөлтүүд таалагдж байна. Учир нь бидний төдийлөн ярьдаггүй ч хүмүүсийн өдөр тутам хэрэглэж байх ёстой бүтээгдэхүүн юм. Үнэхээр үр дүнгээ өгдөг. Ходоодыг биеийн хоёр дахь тархи гэж хэлдэг шүү дээ. Биед үнэхээр чухал үүрэг гүйцэтгэдэг. Нэмэлт пробиотиктой тул зүгээр л гайхамшигтай бүтээгдэхүүн гэж хэлнэ. Тиймээс үүнийг харахад үнэхээр сэтгэл хөдлөмөр байлаа. Цэнхэр метилен эрэлттэй байх нь аргагүй. Ходоод ба детоксын бүтээгдэхүүнүүд өсөлттэй байгаа нь сайн хэрэг юм. Хүмүүс эдгээрийн ач холбогдлыг ойлгож эхэлж байгаа. Детокс нь миний өдөр тутамдаа хэрэглэдэг хамгийн чухал бүтээгдэхүүнүүдийн нэг бөгөөд хүн болгонд байх ёстой зүйл гэж бодож байна. Одоо ч би энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байна. Энэ аяга жаахан бохир харагдаж байгаа байх. Би энэ аяганд протеин, greens, коллаген нэмсэн. Одоохондоо угааж амжаагүй л байна. Дараа нь энэ шилтэй усанд хоёр дусал детокс хийгээд хэрэглэдэг. Тэгэхээр детокс нь үнэхээр чухал гэдгийг хэлэх хэрэгтэй. Хэрвээ та гаднаас кофе авч уудаг, зөв хооллодоггүй бол байнга хэрэглэж байх нь зүйтэй. Эрүүл хооллодог байлаа ч гэсэн бид бүхэн тодорхой хэмжээний хорт бодисыг авсаар л байдаг. Эдгээр хорт бодисууд бидний эргэн тойрон дахь хоол хүнс, ус, агаар гэдэл хаа сайгүй байгаа. Иймээс та хорт бодисоо гадагшлуулж байх хэрэгтэй. Учир нь та үүнийг хуримтлуулад байвал биед сайнгүй нь гарцаагүй. Эхлээд нэг бүтээгдэхүүний тухай товчхон мэдээлэл өгье. Өчигдөрхөн энэ тухай хөндөгдсөн учраас цагаа олсон гэж бодож байна. Лин хэмээх энэ бүтээгдэхүүнд маш олон гайхалтай орц агуулагддаг. Жин хасах орц гэхээсээ илүүтэй бие махбодыг бүрдүүлэгч хэсгүүдийг сайжруулагч гэж нэрлэх бид дуртай. Арай өөр өнцгөөс хараасай гэж хүсэж байна л даа. Жин хасах гэдэг дээр хэт их төвлөрөөд хэрэггүй гэж бодож байна. Харин бидний бие махбодыг бүрдүүлэгч хэсгүүд. Жишээ нь тэр дундаа булчин массаа ахиулахад анхаарах нь зүйтэй юм. Бидний дотор эрхтнүүдийг тойрсон өөхнөөсөө салах нь эрүүл мэндэд маш чухал ач холбогдолтой. Та бүхэн энэ үр дүнд амархан хүрэх боломжтой гэдгийг хэлье. Яаж вэ гэвэл лин хэмээх энэ бүтээгдэхүүнд агуулагдах үр нөлөө сайтай орцууд тус болно. Миний хувьд линийг ямар итгэмээргүй үр дүнтэй вэ гэдгийг дахин дахин онцлохыг хүсэж байна. Орцуудынх нь нэг болох глюкозамин жингээсээ 100 дахин их ус шингээдэг. Хоол боловсруулалтад оролцдог энзимүүд байна. Бас барберин агуулагдсан. Мөн Шинэ Зеланд зөрөг цэцгийн хаанд орсон гэдгийг онцолж хэлье. Их үр дүнтэй байгаа талаар хэрэглэсэн хүмүүс нь их ярьж байна. Дараагийнх нь миний одоо ууж байгаа Super Reds юм. Найрлагыг нь шинэчилж сайжруулсан байгаа. Найрлаган дахь хүрэн манжийн хэмжээг 65%-аар нэмэгдүүлж өгсөн. Манай вэб сайт дээр шинэчилсэн найрлагын талаар мэдээлэл байж байгаа. Бид эрүүл мэндэд илүү их анхаарах хэрэгтэй цаг үед амьдарч байна. Ялангуяа зүрх судасны эрүүл мэнд гэдэг маш чухал. Та бүхэн юу ч хийж байсан улам ихийг хийгээрэй. Илүү олон хүнтэй манай компанийн талаар ярь. Илүү олон контент хий. Энэ юу гэж байна вэ гэвэл манай лийгүүдтэй холбоотой зураг дарах, бичлэг хийж үүнийгээ бусдад түгээх явдал юм. Хүмүүс контентэд үнэхээр дуртай. Та лигүүдийн талаар хүмүүст боловсрол олгох, бүтээгдэхүүнээ танилцуулах, эсвэл хөгжилтэй талаас нь бичлэг хийгээд нийтэлсэн ч болно. Өөр бас нэг сонирхолтой санаа байна. Та манай хүссэн нэг бүтээгдэхүүнийг сонгоорой. Энэ нь Super Red, Organic Coffee, Lean гээд хүссэн нэг бүтээгдэхүүнээ сонго. Жишээ нь Lean бол манай биеийн жин зохицуулах, дотоод эрхтний үйл ажиллагааг дэмжигч хамгийн шилдэг бүтээгдэхүүн бөгөөд гишүүдэд зориулсан үнэ нь 1995 ам доллар. Зах зээл дээр зарагддаг 100 ам доллароос дээш үнэтэй бүтээгдэхүүнүүдэд хүртэл манай бүтээгдэхүүн шиг биед ашигтай олон төрлийн найрлага байдаггүй. Энэ бол манай үнэхээр хамгийн шилдэг зохицуулах үйлчилгээтэй бүтээгдэхүүн юм. Та манай вэб хуудас руу ороод бүтээгдэхүүний сэтгэгдлүүдийг хараарай. Та нэг эерэг сэтгэгдлийг сонгон авч энэ талаар бичлэг хийгээд үзээрэй. Мэри юу гэж хэлснийг хараач, би энэ бүтээгдэхүүнийг ашиглаж эхэлсэн эхний 60 хоногтоо 10 кг хаялаа гэсэн байна. Ингээд л болоо шүү дээ. Ийм бичлэг хийхэд л хангалттай. Худалдан авахыг хүсэж байгаа бол коммент хэсэгт байгаа линкээр ороод аваарай гэж хэлэхэд л болно. Энэ чинь контент шүү дээ. Бичлэг хийснээрээ та бодитой алхам хийж байгаа хэрэг бөгөөд бизнесээ ч гэсэн өргөжүүлж байгаа явдал юм. Хүссэн бүтээгдэхүүнээ сонгоод үүнийхээ ачаар бизнес босгох боломж ливгүүдэд л байна. Дараа 7 хоногт уулзцгаая залуусаа. Баяртай.